Иргэдийн бухимдаж байгаа шалтгаан болвол парламентын 126 гишүүнээс маш өндөр ёс зүй шаарддаг. Ёс суртахуун шаарддаг. Яагаад гэвэл ёс зүйтэй байж иж хууль батлах. Тэр батлсан хууль нь нийгмийн амьдралд хэм хэмжээ тогтоох, шудраг ёсыг сахиулах, иргэдийн амар амгалан тайван байдал, улс орны хөгжил цэцгэлтэй шууд холбоотой байдаг. За хоёр талтай харамсалтай нь сүүлийн хэдэн бараг сарын хугацаанд энэ парламентын гишүүдийн амнаас байж болшгүй үг гарч болшгүй авир гарч байгаа. Энэ харамсалтай юм шиг авч нөгөө талд нь иргэдийн мэдих хэрэг нээгдэж асар олон хулгай, лөөвөр, мөнгөний мөртэй асуудлууд яригдлаа. Барин тавин мэдээ сэлтүүд гарч байна. Хууль шүүхийн өмнө ганцхан үнэн байх ёстой. Хоёр буюу түүнээс дээш үнэн байх боломжгүй. Тэгэхээр өнөөдрийн ерөнхий сайд огцрох, их хурлын дарга огцрох энэ хоёр асуудлын дараагаар эдгээр зүйлүүд намжиж болохгүй. Яг хуулийн өмнө эцэслэгдээ шийдэгдэх ёстой. Нэг нь буруутай байгаа, эсвэл нөгөөх нь гүтгсэн л байгаа. Энэ хоёрын аль нэг шүү дээ. Тэр улс төрийн эрх ашиг хангагдахаар энэ дагаад намжин болчдөг. Эргээд иргэдийг хөөрхөд талцуулаад үлддэг, улс орныхон төр гитэх итгэлийг алдуулаад явдаг гэж болохгүй. Амар өсгөлэн хөрний даргаас хэдэн асуулт байна. Нэгдүгээр та өөрийгөө ер нь хэр зэрэг ёс зүйтэй хүн гэж бодд юм бэ? Нэгдүгээр асуулт. Хоёрдугаар асуулт. Та эрхөөрөгч намын ерөнхий нарийн бичгийн дарга хийж байхдаа өрсөлдөгч намуудаа ялахын тулд ямар нэгэн хууль бус ажиллагаа хар PR хийж байсан уу? Гуравдугаар асуулт. Хөрөнгө оруулгын мэдүүлгийг харж байна. Өнөөдөр Монгол улсын нийт иргэдийн ихэнх нь хадгаламжгүй байгаа. За хадгаламжтай иргэдийн 90% 1 саяас доош хадгаламжтай байгаа. Тэгэхээр таны хөрөнгө орлого ямар замаар бүрэлдэхүүн тогтсон бэ гэдэг талаар та тайлбарлаж өгөхгүй юу? Дараагийн асуулт, тэр тагнуулын ерхий газараас гаргасан дүгнэлт гэж байгаа. Энэ дээр яг та хэрвээ нууц биш бол тодорхой баримттай ишлэлтэй зүйлийг хэлж өгөхгүй юу? Энэ тэр гадаадын хэвлэлтэй холбоогүй юм биш үү? Холбоотой юм уу? Ерөн зүгээр эндээс бол бид нэг л зүйлийг ойлгох ёстой. Энэ олон жил яригадад байгаа энэ барин тавийн зүйлс чинь үнэн худлаа эсгтэр ард түмэн үнэлтэд өгөх ёстой. Тэгэхээр ямар нэгэн байдлаар 1 минут авч. За нэмж 1 минут өгье. Тэгээ ямар нэгэн байдлаар яг шүүхээс гин буруутай нэцлэн тогтоогдоогүй байхад хэнийг ч гин буруутай гэж хэлж болохгүй. Энэ зарчмыг бол бид дэмждэг. Мань мэдэн ч гэсэн тэр хонглоор нь явж исэн хэлмэгдэж хохирогчдын нэг. Гэхдээ энэ улс төрийн нөхцөл байдлаас үүдээд хуулийг, шудраг ёсыг үзмжээр субъектив байдлаар тайлбарах боломжгүй. Гэхдээ ямар ч үсэн энэ танхим дотор нэг нь худлаа ярьж байгаа, нэг нь хэлмэгдэж байгаа гэсэн ийм л хоёр логикийн аль нэг нь байх шүү дээ. За энэ дээр та яг барин тавин биш, яг баталгаатай, нотлоготой өөрийнхөө байр суурийг илэрхийлэхгүй юу гэж хэлмээр байна. Асуумаар байна. Амар өсгөлэн дарга хариулъя. За мэдээж одоо хүн болгон өөрийгөө ёс зүйтэй, зарчимтай гэж үздэг. Би ч гэсэн одоо өөрийгөө өндөр ёс зүйтэй, өндөр зарчим барьж ажиллаж амьдрах тийм одоо байдалтай хүн гэдгийг бол дүгнж хэлнэ. Ямар нэгэн байдлаар улс төрчлөлтийг өмнөө тавьдаггүй, аливаа асуудал дээр урдуур нь орж гүйдэггүй, аль болох зарчмыг барьж, ёс зүйг эрхэмлэж ажиллаж амьдрах ийм л зорилгыг агуулж явдаг юм хүн. За мэдээж одоо миний хувьд өнөөдөр ардчилсан намын гишүүдийн дунд бас их олон янзын буруу зүрх ойлголтууд байд юм шиг байна. Олон сонгуулийн ард гарсан, олон сонгуул удирдсан. Тэгээ сүүлийн үед одоо олон сонгуул удирдах ардчилсан намыг ялсан учраас амар өсгөлөнг одоо огцруулах нь зөв юм а гэж гарын үсэг зурсан гэдэг асуудал хүртэл ордон дотор их яригдж байгаа. Би энийг сонссон. Гэтэ энэ бол миний хийжсэн ажил. Би аливаа төвшөнд хаанч ажиллаж исэн, хийж байгаа ажилдаа илүү үнэнч ажилдаг. Ажлынхаа араас өдөр шөнөгүй зүтгэх тийм зүтгэлийг гаргаж ажилдаг. Ажиллаж байгаа орчин нөхцөл дээр илүү дэвшилтэд үзэл хандлага, арга барилыг нэвтрүүлэхийг зорж ажилдаг. Тэгээ энэ хүрээнд мэдээж одоо сонгуулийн амжилт, ололт гэдэг зүйл бол дандаа дагаад гараад явж идэгаа гэж би бол дотроо боддог. За нэг барьдаг зарчим болвол өрсөлдөгч сул болвол би ялна гэдэг зарчмаар ерөөсөө ажиллаж үзээгүй.
Харин өрсөлдөгч хүчтэй бол бид илүү хүчтэй байх ёстой гэдэг зарчмаар асуудалд хандаж ирсэн. Тэр ч утгаараа би Монгол Ардын намын ерөнхий нарийн дараагаар 8 жилийн хугацаанд ажиллахдаа улс төрийн нам болвол албан тушаалд хүрэхийн төлөө ашигладаг гүүр дамжлага биш байх ёстой. Энэ бол мэрэгжлийн улс төрийн институт байх ёстой мó гэдэг ийм зарчмаар ажиллаж Монгол Ардын намын шинжилэл өөрчлөлтийг хийхийг зорж ажиллаж ирсэн. Өнөөдөр харамсалтай зарим журмын нөхдүүд маань намайг огцруулах бичгэн дээр гарын үсэг зураад одоо 3 удаа дараалан ялалтанд хүргэсний төлөө зурж байгаа гэж Ардын намынхныг ойлгосон. За ардчсан намын гишүүдийн заримыг нь 3 удаа ялагдалд хүргэсэн учраас зурж байгаа гэж ингэж ойлгосон байгаа гэдгийг бас хэлхийг хүсэж байна. За сонгуул бол мэдээж өрсөлдөөн дунд явагдаж идэг. Гэхдээ саяны одоо Зандан шатар дарагтай битэрийн өрсөлдөж байгаа төвшний ийм Орос технологийн хар PR-ын төвшөнд бол хүрдэггүй байсан. Энд чинь ерөөсөө хүн алсан, хулгай хийсэн, ер нь энэ Монгол улсад бүр цаашлаад ирэх бараг дэлхий дээр алхаж явах ирэхгүй мэд болтол нь хүнийг харлуулж гүтгэж байгаа ийм хар технологиг миний хувьд сонгуульд огт ашиглаж үзээгүй гэдгийг бил. Би сонгуулийн тойрог дээр PR хийж ажиллаж үзээгүй. Би бол сонгуулийн төв штабыг удирдлага менежментээр нь хангаж ажиллаж ирсэн ийм хүн байгаа гэдгийг бас хэлхийг хүсэж байна. За манай гэр бүлийн бизнес 1999 оноос эхлээд хэвлэлийн компани, барилгын материалын худалдаа, хөдөө аж ахуйн чиглэлээр төдийлөн том биш ч гэсэн өөрсдөө болгох хэмжээнд бол ажиллаад ирсэн. Өдгөө 26 дахь жилдээ доктортой үйл ажиллагааг явуулж байна. 300 орчим хүнийг ажлын байраар хангаж татвар төлж идэг. Тэгэхээр миний хувьд бол төрд одоо үндсэндээ 2022 оны 9-р сарын 2-ны өдрөөс эхэлж хэрэг эрхлэх газрын дараагаар ажилласан. Тэрнээс өмнө зөвхөн улс төрийн намд улс төрийн ажил хийхээс гадна хувийн хөвшлээс, хувийн бизнесээс өөрийнхөө орлого, өөрийнхөө хөрөнгийг бий болгож явсан гэдгийг бас хариуцлагатай хэлье. Эрдэнэ улс гишүүнч гэсэн бас өөрөө санаж байгаах 2006-7 оны үед лектор төвийнхэн ном хэвлүүлэхээс өсвөлээд олон асуудлууд гарч ирээд тэр үед би бас хэвлэлийн компани захирал гэдэг статустай ажиллаад явж исэн гэдгийг та өөрөө санаж байгаа хаа гэж бодож байна.